Уудлан дэвчийн эрүүлдэй өврийн сайхан хангаан нутаг маань жилээс жилээ өдрөөс өдөрт хөгжин дэвшиж буй нь бидний нүдний өмнө илхэн байна. Тэр дундаа аргуур хэр, арван талаараа овголдог арван хэр хот сүүлийн дөрвөн жилд өнгө үзэмж нэмж хурдацтай хөгжиж байгааг нуух юм. Бүтээн байгуулалт хөрөнгө оруулалтын ажлууд бүтээлч 10 хэр хөтөлбөрийн хүрээнд хөнсгөд аж ахуй боловсрол, эрүүл мэнд, хөрөнгө оруулалт, дэд бүтц, бүтээн байгуулалтын чиглэлийн олон талт ажлыг хийж гүйцэтгэсээр байгааг дурдхан зүйтэй. Эрхэм хүнд 10 хэрчүүдтэй бүтээлч 10 хэр 2020 мөрийн хөтөлбөрийн хэрэгжилт биелэлтийг 10 хэр сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлаас тайлагнаж байна. Бүтээлч 10 хэр мөрийн хөтөлбөр нь 6 зорилт 66 зүйлийн хүрээнд хийж хэрэгжүүлэн ажиллаж байна. Энэ ажлын хүрээнд зам барилга, гэр хорооллын ийм болон орон сууцны гэрэл төлөх, сөөхийн үйл ажиллагааг жигдрүүлэх, хэсгийн ахлагч нарыг ажилуулах зэрэг иргэдтэй чиглэсэн олон үйл ажиллагаануудыг бид хийж хэрэгжүүлэн ажиллалаа. Сургууль цэцэрлэгийн хамран сургах тойргийг 100% хүргэж, сургууль цэцэрлэгийн хүртээмжийг нэмэгдүүлэн өрхийн имлэгийн шинэ байрнуудыг барьж, өрхийн имлэгт тоног төхөөрөмж, автомашины шинэчлэлийг хийж, иргэдтэй хөрч үйлчлэхэд улам төт болж байна. Төрийн үйлчлэгээний нэгдсэн цэгийг байгуулж, хүүхдийн номын сан ахмадын өргөө, хүүхэд залуучуудын ордон зэрэг олон барилга байгууламжийг шинээр бий болгож, хүүхэд залуучууд, ахмад наснууд чөлөөтсөгөө зөв боловсон өнгөрүүлэх төрийн үйлчлэгээний хүртээмж чанарыг нэмэгдүүлэхэд бид анхааран ажиллалаа. Малчид мал бүхий иргэдтэй аймгийн хөдөө аж ахуйн газар мал аж ахуйн эрдэм шинжилгээний хүрээлэнтэй хамтран сургалтыг зохион байгуулж, малын түүхийг худалдан авах төвийг шинээр бий болгон байгуулж, малчид хөр төрийн үйлчлэгээний хүртээмжийг нэмэгдүүлэн ажиллаж байна. Ховын хөвшлүүдийн үйл ажиллагааг дэмжиж, өрхийн үйлдвэрлэлийг нэмэгдүүлснээр томоохон худалдааны төвүүд, орон сууцны барилга, хаус хорол зэрэг нэмэгдэж, 12 хотын маань өнгө төрх өдрөөс өдөрт өөдлөн дэвжиж байна. Бүтээлч 12 2020 мөрийн хөтөлбөрийг хэрэгжүүлэх хүрээнд 2016-аас 2020 оны хооронд улс аймаг сумын төсвийн хөрөнгө оруулалтаар 70 орчим тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтыг татан ажилласан байна. Сайн байцгаана үзэгчдээ. Төрлөх нутагт хийгдэж буй ажил бүтээн байгуулалтыг харуулахыг зорж буй нутгийн хөгжил нэвтрүүлгийн ээлж дугаар үзэгчдээ төрж байна. Нэвтрүүлгийнхаа энэ удаагийн дугаарт Өвөрхан аймгийн 10 хэр сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч 1-р багийн засаг дарга Цэрэн Долгор, зам 10 хэр сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч Гал Эрт Нарыг үргэтэн өрн оролцуулж байна. Ингээд та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Нэгдүгээр багийн төлөөлөгчдөд товчхон ойлголтыг бас үзэгчтэй өгөхгүй юу гэх одоо хамгийн ихний асуултыг тавьж байна. Ер нь нэгдүгээр баг одоо отгон багууд олон багуудыг өөрөөсөө салбарлан гаргасан ууган багуудын нэг шүү дээ. Тийм ээ. Манай нэгдүгээр баг нь ууган багийн нэг. Тэгээ ер нь бол тийм ингээд одоо 1992 оны үндсэн хууль болгоцоос өмнө бол 2020 гэж явж исэн. А тэр 92 оноос хойш үндсэн баг болж цоотын 1-р баг гэсэн ийм нэртэйгээр ажиллагаа эхлүүлсэн байдгийн. Тэгээд 1-р багаас маань одоо 9-р баг салбарлан гарсан, 19-р багаас 12-р баг салбарлан гарсан гэд ингээд 1-р баг маань бас хүнээр бол ачлыг үзсэн төрүүлэн гарсан ийм баг байгаа маа. Тэгээд 2019 оны статистикийн тоо мэдээгээр бол манайх 3118 хүн амтай, 880 өрхтэй ийм өнөртгөн багуулж тоологдсон байдгийг. За мөн мал энэ тоо авч үзэхээр бол 22,000 малтай. Тийм. За тэгээд хүн амын одоо бас яаж үзвэл 342 ахмад настантай. Энэ нь бол одоо манай хүн амын 10% одоо манай ахмад
үлдэж байна гэсэн үг. За тэгээд 1000 гаруй хүүхэдтэй. За ийм өнөртгөн бага байгаамаа. Баг дээр бүтээн байгуулалтын ажил бол сүүлийн жилүүдэд их өрнөж байгаа. За төрийн үйлчлэгээ иргэдэд ойртож байна. Иргэдийн хөдөлмөрийг хөнгөвчлөх олон бүтээн байгуулалтын ажлууд хийгдэж байгаа. Ямар ямар бүтээн байгуулалт сүүлийн жилүүдэд өрнөж хийгдвэ? Манай 12 сум 2016-20 оны бүтээлч 12 мөрөгдөл хэрэгжүүлсэн. За үүний өрөөнд бол 2019-16 оны бодвол 16-20 оноос манай багт хамгийн их бүтээн байгуулалт хийгдсэн. Мөн бус дагуудаас бас энэ анаас хамгийн их хөрөнгө оруулалт хийгдсэн юм баг баг. За юугаараа тийм даваа байна гэхээр за манай өгтлөл өнгөрсөн 4 жилийн хугацаанд 3 чиглэл авцсан байна. Нэгдүгээр нь одоо 4-р сургуулиас одоо зүүн чиг баруун тишээ явсан авцсан байна. А 2-р нь техникийн захын дундуур явсан авцсан байна. А 3-р нь одоо энэ шуурлаа зочдвол эрчмийн урдуул манай эрчмийн хууч эрчмийн орол гэсэн энэ урдуу тавьчихсан засмал засмал авцсан явган хүний замтайхан юм гэрэлтүүлэхдээ ийм авцсанууд. А мөн жишээ нь одоо энэ төрийн өөрчлөлтгээд иргэдэд ойртуулах чиглэлд бас юм багийн төвд спорт зал одоо өнгөрсөн 19 он ашиглалтанд орлоо. Мөн одоо сургууль өмсөх боловсролын байгуулт хүүхдүүдэд бас 150 хүүхдийн цэцэрлэг баригдлаа. Тэгэхээр мөн одоо энэ амьд хөгжөө сангийн хөрөнгө оруулалтуудаар хийгдж байгаа одоо хүүхдийн тоглоомын талбай, цамхаг дээрэл, гэрэлтүүлэг гэх мэтлийн юм зүйлүүд л өнгөрсөн онуудад л хийгдэжээ гэж. 2017 оноос хойш жил болгоны удаа ер нь аймгийн иргэдийн төлөөлөгчийн хурлаас жил болгоны зорилт жил болгон зарлаж. За үүний хүрээнд засаг захиргааны бүх нэгжүүдэд зорилт жилийг дэмжих, за зорилт жилийн үйл ажиллагааг одоо иргэдэд таниулах ажлууд бас их хэрэгтэйсэн. За 12-р сумын 1-р багийн хүүхдүүд одоо зорилт жилүүдийн хүрээнд ямар ямар ажлыг өөртөө зохион байгуулан ажиллав? Зорилт жилүүдийн үр дүнгийн талаар ярихгүй юу? Хийгдэг байгаа. Жишээлбэл одоо 17 он гэхэд ахмадыг дээдлэх жил болгон зарсантай холбоотойгоор манайх одоо ахмадын ордонтой болсон байх шиг. 18 оныг одоо хүүхд хамгааллын жил болгон зарсантай холбоотойгоор одоо хүүхд рүү хандсан нэлээд арга хэмжээг авч ирүүлсэн. Одоо хүүхдийн төлөө түгэл бас байгуулж байгаа шиг тийм манай одоо аймаг сумаас энэ өдрлөөс одоо маш их сайхан хүүхд рүү хандсан арга хэмжээ авч явах шийдтэй. Одоо жишээлбэл баг болох одоо хүүхд хамгаалал юм байгаа. Улам эрчимч хүүхд рүү хандсан арга хэмжээг илүү одоо авч энэ юга одоо цаашдаа бас уламжлал болох юм гэж авч явж явах. Ийм одоо зорилт жил болгон зарласан байх шийдтэй. Мөн 19 оны төрчлөлт ногоон байгууламжийг дэмжих жил болгон нэмэгдүүлэх жил болгон зарласантай холбоотойгоор одоо манай 12-ийн өнг үзмж ямар болсон ба таах хүмүүс харж байгаа. Тэгээ энэ бол бас их жил жилийн зорилт жил бол өргөж өгсөн сайхан жилүүд болж байгаа. Тэгт одоо би итгэлтэй байдгаа. Тэгэлгүй яг. За бүтээн байгуулалт боловсрол бүх талын ажил ингээд хийгдэд ирэхин зэрэгцээ ер нь бол бас ажлын байрны асуудал яригддаг шүү дээ. Ажлын байр иргэд ажлын байртай байснаар улс их орны хөгжил төвшил түгээрээ тодорхойлогддог. За багийн ажлын байр одоо хэрхэн ажиллана? Багийнхаа иргэдийн ажлын байраар хэрхэн хангаж ажиллав? За өнгөрөх 4 жилийн хугацаанд одоо бас хідэн хүн төр болон бүр ажлын байраар хангагдсан байгаа вэ? За ажлын байр ажилгүйд л бол бас манай баг гэлтгүй, сум гэлтгүй, аймаг гэлтгүй улс орнд ярал байдаг асуудал тийм. Тэгэлгүй хаа. Манай багт бол энэ өнгөрөх жануудад 300 гаруй төр ажлын байр. За 50 орчим бүр ажлын байранд бол энэ аймаг сумын иргэдийн төлөөлөгчтэй, бүлэн төлөөлөгч гэдэг юм бас багаас ингээд зөөчилж бас хөдөлмөрийн мэрэгч дээр бас бүртгүүл эдгээр манаас авар дүнгийн өгч ингээд ажлын байртай болсон байна. За мөн ажлын байр бол барилгын салбар эрчимтэй одоо сүүлийн хэдэн жилүүдэд бас эрчимтэй байгаагийн хэрэг бас ажлын төр ажлын байрууд бол удирлын цаг үеийн байдлаар харуулзал зундаа бол бас боломж олдож байгаа шүү. Өвөлдөөл манай нөө нэг хүүхдүүн болоод энэ барилгын ажилтныг сарамжчаад нуул уурхай асуудлууд ч гэсэн бас ингээд төр хөвцөөр зогсохны 2-3 сарын нэг асуудлууд байна л да. За ажил хөлтэй холбогдолж хэлэхэд бол одоо манай 12 чинь нэг өрх нэг ажлын байр гэж уламжлалт сайхны хөтөлбөрийг хэрэгжүүлээд уламжлал болцсон байж байгаа. За энэ мөн ус одоо энэ 4 жил бас хэрэгжиж хэлээ. Мөн одоо зорилт зүрх гэж одоо халамжийн
халамжийн газраас бас ийм юу хэрэгжиж байгаа. За энд бол одоо баг өрөөс 10 үрх хамрагддаг. Энэ хөтөлбөрийн хүрээнд яг гэхээр энэ 10 үрхийг сонгож аваад тэр жилдээ амьдрах ухааны сургалт, за ажил зуучлах, төр болоод бүр ажлыг оруулах. Нэг үрх ядаж нэг үрхэд ядаж нэг хүн тогтмолд ажлын байртай байх хэрэгтэй гэсэн ийм л одоо зарчимтай ийм хөтөлбөр байгаа. А энэ хөтөлбөрийнхөө хүрээнд манайх бол бас 7-аастай сайхан ажлуудыг хийж ирсэн байгаа. Тий. Ингээд манай одоо хөдөө аж ахуйн салбарт ажиллаж байгаа малчтын хөлмөр хилтгэж байна. За энд одоо манай цагаан эдэд борлуулдаг эмгтээчүүд байна, тийм ээ. А энэнд одоо бас тусламж дэмжлэг үзүүлэх одоо халамжаас одоо төсөл хөтөлбөрүүд нэлээд орж ирдэг. Тэгээ цагаан эдэд боловсруулах энийг одоо бүр 10 хэр сумын хүн ардыг эрүүл хүнсээр одоо хангах үйлсэд нь одоо нэмэр оруулах гэдэг энэ үүднээсээ энэ сайхан төслийг хэрэгжүүлж байгаа. Энд бол одоо манай нэгдүгээр багийн малчид, малчин эмгтээчүүд бас нэлээд хамрагдсан байдаг. Тэгээд энэ зорилт төрхийн хүрээнд бас одоо энэ төр ажлууд бас нэлээд хэрэгтэй бас хамруулсан. Тэгээд энд бол одоо ингээд нийтийн хамрсан нийтийн их төрлөө байж болж байна. Одоо хавар, одоо услагааны ажил, тэ одоо мод цэцэг тарих энэ ажлуудад бол төр ажлууд нэлээд болж хэрэгтэй бас хамруулж байна. Үүний ажур бас ялтчгүй боловсрал яригддаг. За багийн иргэдийн боловсралыг дээшлүүлэх, боловсралын хүрэлцээ хангамжийг сайжруулах. За тэгээд дээрэс нь одоо боловсралын насны бүх иргэдийг боловсралтай болгох бол ялтчгүй зэрэг захиргааны хамгийн магнэгчд хийх ёстой асуудал. Тэгэхээр боловсралын хүрэлцээ хангамжийг сайжруулах чиглэлийн ямар ямар ажлыг зохион байгуулан ажиллаа. Боловсралын чиглэлээр бол манай баг төрийн хөрөнгө оруулалттайгаа уялдуулад 2019 оны улсын сүүр оруулалтаар 150 хүртэл цэцэрлэг Канэгл компани гүйцэтгэж ашиглагаад ингээд ашиглалтанд ороод ингээд үйл ажиллагаагаа ингээд 1-р багийн 12-р багийн хүмүүс ингээд сургуулийн өнцгөө ойлгохны хамгийн сургалт бол ерөнхийдөө бол 100% байна. Мөн сурагчдын ерөнхий сургуулиудын сурагчдын бас хамгийн сургалт бол 99% тааш хүн ингээд байж байна. А цаашдаа бол боловсрал гэхээрээ зөвхөн ингээд сургууль өнсөх ихтэй сургууль энэ зөрхөн өсөлт гээд байхгүйгээр иргэдийг одоо яаж хотын иргэн болгох вэ? Яаж одоо соёлтой болох вэ? Одоо 20 оны чинь манай 12 сумын иргэд урлаас соёлтой иргэн цэвэр хот гээд зорчлон зарсан шүү дээ. Энэ тоолол одоо 20 онд л иргэдийг яаж юм ухамсарч сурах вэ? Яаж тэр одоо социализм юм шиг тэр нийтийн одоо өмчийг яаж ариг хамгаалах уу тийм юм л одоо бол боловсралгээс бол тийм амьдрах ухаан чиглэл рүү илүү их сургалт хөтөлбөрт хамрагдах тэр иргэдийн тэр сэтгэлгээ ирэх хандлагыг бас ирэх болох ийм чиглэлүүдээр л арга хэмжээ авчлахаар ингэ төлөвлөж ажиллаж байна. Тэгэлгүйхөө за боловсрол бүтээн байгуулалт за хүний хөгжүүлэх талын ажлууд мэдээ чигдэн за яалтчгүй нэг ярагдаад нийгмийг дагаад чочроогоод ч юм уу нийгмийн одоо бүх асуудал яригчээд асуудал бол багийн иргэдийн эрүүл мэндийн асуудал байдаг. Эрүүл мэндийн асуудал нь одоо яг эрүүл мэндийн чиглэлээр ямар ямар үйлчлэлгээ зохион байгуулж үзлэг шинжилгээнд хамруулбаа багийн иргэдийн одоо хідэн хувь нь хамрагдaltaй байдаг вэ? За манай нэгдүгээр баг бол уян сэтгэл төрхийн эмнэлэг гэж эрүүл мэндийн төв манай багийн хүн ардыг эрүүл мэндийн албанд одоо тусламж үйлчлэгээ үзүүлдэг юм байгуулга байгаа. За энд бол одоо банкын одоо үзлэг шинжилгээ юу бол авч идэг. За одоо энэ дүнжид ихтэй одоо умаа үзүүний хүүхний хор тавжийн өсвөрчлэн сэргийлэх үзлэг гэдээ ингээд бас юутай шинжилгээнуудыг хийгдлээ. За энд бол манай багийн иргэд бол бас идэвхтэй оролцсон. За энээс гадна одоо манай төрөх эмгтээчүүд байна. Хүүхэд байна. Яраа хүүхдийн вакцин байна тий. А энэ юунууд бол одоо банк манай өрхийн эмнэлэгтэй баг маань хамтран ажиллаж. Энэ юунд бол хамтран ажилладаг байгаа. Энд бол манай иргэд бол одоо бас идэвхтэй оролцдог. Манай эрүүл мэндийн салбарын эмчнэр маань бас энэ тал дээр бол маш сайхан талстай ажилладаг байгаа. Тэгээ энэ дээр бол багтаагаас хамтарч ажилладаг.
За багийн нэг одоо субъект багийн одоо их үр өрлцөөтэй байдаг иргэдэд бол ялцчгүй малчин бүхий, мал бүхий иргэд байдаг. За 10 их сумын 1 дөрөгийн хувьд одоо хідэн мал бүхий малчин өрхтэй вэ? За тэдгээр өрхүүд одоо ямар ямар тусламж үйлчлэгээ үзүүлж, за ямар сургалт зөвлөгөөнд хамруулан ажиллаж байна вэ? За манайх 51 малчин өрхтэй. Яг хөдөө одоо малаа адуул малж өөрингөө үйлчлээ болцтой ингэж байдаг. Өрх нь бол одоо 58 байдаг. Үүнд 85 малчин иргэд маань одоо чун салбарт одоо хөдөө хөрж гадаа гандж ингэж мал сүргээ адуул малж байна. Тий. За энэ иргэд рүүгээ бас бид нэр хандна. Тий. Бас одоо тооллог гээл бид нэр одоо бас хөдөөгөр малчтараа явдаг. Малчтынхаа санал бодлыг сонсдог. За эрүүл мэнд за ингэж явж байхдаа одоо малын эмчтэй явах юм уу? Хүний эмчтэй. За тэгээд одоо мэдээл брошюр тий ийм болгоныгаа бас хүргэж ингэж үйлчлдэг байгаа. Эрдэнэ нийтийн хурлыг зохион байгуулж ажилласнаар иргэдийнхэн санал санаачлах явж гин гэж ойлгож байгаа. Ер нь энэ хугацаанд хідэн удаа иргэдийн нийтийн хурлыг зохион байгуулан ажиллав. За хавигэр сумын өгдөрлөөс баг иргэдийн нийтийн хурлыг өдөрт нэг удаа зохион байгуулж байгаа. За сүүлийн үед бол өдөрт нэг удаа 50 өрх тутам нэг хүн би ойлцож яриад манай багийн иргэдийн нийт бол оролцоог ханх хүүднээс тэр тусмаа бүр залуучуудын оролцоог нэмэгдүүлэх хүүднээс төлбөрийн арга хэмжээг иргэдүүдээс авч хэрэгжүүлж байна. Тийм дотроо иргэдийн нийт бол иргэдээ сонсъё гэдэг манай иргэдийн нийт болон төвөөсөөс гарсан тогтоолох сарлагын 5 дахь өдөр иргэдээ сонсъё гэдэг тийм дээр нь бол манай иргэд маань өөрсдөө баг дээр ирж санаа бодлоо илэрхийлдэг мөн одоо хүсэл төрөгдөл хүсэлтэй ингэж багаас авдаг юм ажлууд байна. Иргэд маань иргэдийн нийт хурлтаа яаж хамтран ажиллах вэ? Манай хэсгийн ахлагч нар байна. Гудам болгоны нэг хэсгийн ахлагчтай ийм ажиллаж байгаа л да. Тийм. Гурван гудамын доо нэг хэсгийн ахлагчтай тэд нар маань манай энэ төрөө багийн одоо яг үйлчлэгээ иргэдийн сумын төрөө үйлчлэгээг энэ тэр нэг иргэдийн урлаасаа багийн иргэдийн нийт урлаасаа хэсгийн ахлагчаар дамжуулаад хэсгийн ахлагчтаасаа бас манай иргэдээс мэдээлэл авах бүрэн боломжтой ингэж ажиллаж байна. За ер нь нэгдүгээр багийн хувьд донцолж суулгах юм бол одоо гимтэргийн баралт сүүлийн үед хэрхэн буурч байна. За ер нь гимтэргээс урьдчилан сэргийлэх ажлуудыг ямар шатралтай зөвхөн боловлаж ажиллаж байна вэ? Та манай нэгдүгээргийн гимтэргийн баралт бол янз янз л байдаг. Зарим үед буурсан байдаг. Зарим үед жоохон өссөн халдтай байдаг. Тэр үед нь бид нэр бас арга хэмжээ авдаг. Одоо жишээлхэд манайх 18 онд гэхэд ахуй осол нилээд бас гараад ирсэн. Жишээлхэд одоо ялах хөөхтэй цахилгаан тооны үйл явц тийм алд өрцөн байх. Одоо автын осолд орсон байх гэдэг энэ нэгдүгээр хот 2-3 удаа гарсан үрд өмнөрөөс гарч байгаагүй юм хэрэг. А ийм учраас бид нар багийн иргэдийн нийтийн хурал дээрээ брошюраа тараасан иргэдэд одоо анхаарах сануулга тавьсан одоо ийм ахуй осол одоо гарч байна. Инээс одоо урьдчилан сэргийлэх хэрэгтэй гэж. За тэгж яхад 18 онд юусэн тийм хэрэг гарахгүй байх шиг тийм. Энэ бол бидний бас нэг урьдчилан сэргийлж авсан арга хэмжээний үр дүн гэж харж байгаа. Тий одоо мөн бас ахын хулгай их гардаг. Орон байрны. Тий орон байрны хулгай тий. Хэсгийн ахлагч нар маань ерөнхийдөө хөршийн холбоо яхлагч болж ус ажилдаг. Тэгээ хөрсөөрөө айл хөрсөөрөө биенийхээ одоо эцэгөө бага гэр унаа харж чандчих. Одоо тэр урд хойцод нь орж гарч байгаагүй хүн орж гарч байхгүй тий. Энд дээр бас таналт юу тавьдаг тий. Ингээд би биендээ ингээд тусалдаг. Энэ нь бас одоо осны хулгайн гэмтэргээс орон байраа хажуу хөрсөн хамгаалах ийм нэг бас арга хэмжээ болж байгаа юм да. Одоо энэ жилийн байдлаар бол бас нодингийн мөн үеэс бол тас гэмтэрийн аралтас буурсан байх гэсэн үзэлт харагдчихлээ. Төрөөс гаргаж буй цахимч шийдвэрийг за засаг захирааны бүх нэгжид дагч мөртгөөс гадна төлөөлөгч хүмүүд одоо бас өөрсдөө ажлыг зохион байгуулан хийдэг. За тэдгээр ажлынхаа үр дүн үзэх бас сайхан байдаг бах. Ямар ямар ажлыг зохион байгуулж хийвээ өнгөрөх хугацаа. За төлөөлөгч хүний гол хийх ажил бол иргэдэд сонсох. Манай багийн хувьд бол битэд чинь ганцхан сэмэлгүй ганцхан гал ирдэг шүү дээ. Ганцхан хамуул махгүй. Бид нэг чинь нэг баг учраас нэг баг араа л. За хоёр өнгөрөх ч одоо дөрвөн жилийн хугацаанд л
яг төлөвлөгчийн санаанд шигжүүлсэн хийж ажиллагаа. Одоо энэ нэг өрхийн эрүүл мэндийн төв уян сэтгэл эмнэлгийн нэг вакцинжуулт, хүүхдийн вакцинжуулт өөрөө одоо энэ төгчүүллээ. Аа. Мөн энэ орнотгийн энэ Ази хөгжлийн банкны санхүүжилтийг хэрэгжүүлж байгаас нэг эконол усгүй нэгтрүүлэл нөхөн жол гэж аавал. За энийг бол нэгдүгээр актны одоогийн байдлаар нэг 12 сумын хэмжээний 280 орчим байлд хийчихэд байна. За үүний нэг 20 орчим хувийг 40 50 дайлыг бол бас нэгдүгээр актаа бас татаа хамруулсан нь бол миний бас өөр яг ингээд зорж хийсэн ажлууд нэг юм өгчөддөг. За орнотгийн хөгжлийн сангийн өмнө нэгдүгээр акт татгын тулд нэг хүүхдийн тоглоомд л бай. Нэг төсвийг нэгдүгээр октаа шийдвэллээ. Мөн 20 онд л 20 он орнотгийн хөгжлийн сан дээр цахим мөдөгтэй болох асуудлыг одоо шийдвэрлэе явж байна. За гэр хорооллолд яригддаг нэг асуудал гэр хорооллогийн иргэдэд одоо нэг ялцгүй шаардлагатай иргэдэд шаардлагатай байдаг зүйл бол халуусны асуудал байдаг. За хувийн хөвчлийн хөрөнгөөр улан орон нутгийн сангийн хөрөнгөөр одоо тэдгээр асуудлуудыг зохицуулах боломжгүй болчиход байгаа шүү дээ. Тэгэхээр одоо ер нь иргэдэд урайлах иргэд маань одоо яг өөрсдөө санаачилж ус одоо яг халуус барих асуудал нэгдүгээр баг дээр хийгдэж байгаа гэсэн сонссон. Ер нь ямар ажил хийгдэж байгаа вэ? Одоо ер нь ажлын гүйцэтгэл хэдэн хувьтай явж байна вэ? Дэлгэрхийн халуус байдаг. Мөн одоо 9-р баг сайн шинэ халуус нэгдсэн байна. За тэгээд манай 1-р облоглохоор тэр Бацур гээд манай иргэн бас халуус барьж байна. Тэгээд одоо 2020 онд ашиглалтанд оруулсна гэдэг энэ дээр бас биднээс дэмжиж ажилласан гэсэн юм баталтай байж байгаа. 2020 оны ажлын төлөвлөгөө бол хэдийнэ гарцсан. За хийч хэрэгжүүлээд эхэлсэн байгаа бох. За 20 оны ажлын төлөвлөгөө ямар үйл ажиллагаа хийхээр төлөвлөж байна? Иргэдэд бас ямар санаачлал ирсэн бэ? За энэ жил ч одоо манай сум соёлтой өргөн цэвэрчхт зорилт жил болон зарласан байгаа. За энтэй холбоотойгоор бас манай 1-р багийнханд бас хийж хэрэгжүүлэх ажлын төлөвлөгөө байна. Тий одоо гудам тал байгаа цэвэр цэмцгэр үзмжтэй соёлтой одоо үлгэр жишээ ийм гудам байгуулахыг одоо иргэн бүр бас зорж байна. Тий хондоо одоо хөсөөрөө ярилцсан баг. Тэгээ энэ ажлыг одоо явуудахгүй урьдлаа ормоо тэглүүлнэ гэж бодож байгаа. Тийм за тэгээд иргэдтэй бас одоо энэ соёлтой иргэн гэж химбэ? Ямар хүнийг одоо энэ 12 хотын иргэн гэж үзэх вэ гэж гэдэг юм уу тийм. Энэ утгаараа бас одоо сургалт юу бас иргэдтэй бас нилээ хийнэ гэсэн хамруулж ажиллах гэсэн одоо манай зохион байгуулалтын юм ажилтан бас төлөвөнд оролцсон гэж явж байна. Тийм. За ер нь одоо багтаа гитгүү 10 хэр сум иргэний хувьд одоо бас яг ийм л байвал бид нарын их орон одоо тэргүү төр засгаас нь бүтээн байгуулалт гэдэг юм хийгээд байгаа хүн байх төлөвшхийн за иргэн байх утгач нь ийм юм шүү дээ гэсэн нэг үзэл бодлоо өөртөө тань хадгалагдаж явдаг баг. Манайхын чинь сүлүү үед сошиал арч гэдэг юм уу тийм. Тэгээд бол ихээл илүү яриад байгаа юм тийм. Би бол ийм ихтэй одоо сошиалар бол би одоо хин нэг ингэж сайн мөн үжисэн ч гэсэн ер нь бол хинт чамаг болж штт. Тийм учраас л иргэн хүн гэдгийг асуулт өөрөө тэр байглаасаа тийм эцээхээс тийм төлөвчлөгийг олсон тийм одоо юу гэх юм бэ? Тийм ноён нуруутай тийм төлөв төвшин тийм одоо хар хүн тийм хар буруу санах тийм юмгүй тийм байх ёстой байхгүй. Тэгээ иргэн бол өөрөө нийгмийн хариуцлага өөрөө хүлээдэг, үүргээ хүлээдэг. Нөө нэг ойр орчиндоо одоо өрх гертэй тийм бүр хөрштөөн ч гэсэн ингээд үлгэр дүүрэл зүгээр ингээд амьдрах орчиндоо л ингээд манлайлал үлгэр дүүрэл болоод явж хат нөгөө айлч хажуугаас нэг одоо шинэ батгээл нэг айл гашаанаа ингээд нэг залуу байлгад нөгөө тариач гэдэг юм гашаагаан цэвэрлүүлж хат нөгөө хажуутлын дөрж гэдэл цэвэрлэхгүй хат оо юм дээр батгаач ингээд цэвэрлэх ингээд үлгэр дүүрэл дахиад цэвэрлэх шиг юм зүгээр энгийн юмнаас л иргэн өөрөө эхэлнэ хүн өөрөө эхлэх байхгүй 12 хэн бүх иргэдийн багийнхаа нийт иргэдийн тийм үлгэр дүүрэлтэй юм манлайлалтай иргэн байгаасаа гэж боддог. Мөн багтаад үдэг бус бүх баг дээр л та багуудад инженерийн сургуулиудыг нэмэгдүүлэх юм бол иргэдийн аюулгүй амар тайван бүр таатай орчин бүрдүүлэх нөхцөл бүрдүүлэх юм бол гэж би бодож байна. Тэгэхээр нэвтрүүлгийн урлагыг хүлээн авч бид нарт одоо нээлттэй ярилцаж дэлгэрэнгүй яриаг өргнүүлсэнд баярлалаа. Та хоёрын цаашдын ажилд тань одоо төмнөгийг төлөөлөх их үйлсэлт нь амжилт хүсье. За. Нутгийн хөгжил нэвтрүүлгийн ээлж дугаар үзэгчдийн төрлөө нэвтрүүлгийнхаа дараагийн дугаараар дахин уулзъя. Бидэнтэй хамтаж Өвөрхангай аймагт өрнөж буй бүтээн байгуулалтын талаарх дэлгэрэнгүй мэдээлэл авсан үзэгчдэн дээрлээ таны ажилд амжилт хүсье.